За алим эд цогтой тавтаа морил 2025 оны 10 сарын 26-ны орой мэндийг хүргэе. За өнөөдөр та хэддээ ямар дамаг ярьж өгөх вэ гэхээр ер нь бол 10 сарын сүүл 11 сарын их гэхээр сүнсний баярыг бол тэмдэглэж өнгөрүүлдэг штеп. За манай Монгол улсад бол одоо тэр болгон өргөн дэлгэр тэмдэглэж өнгөрүүлдэггүй ч гэсэндээ та хэддээ бас сонирн байх болов гэсэн үднээс яг энэ сүнсний баяртай холбоотой хэд хэдэн дамгийг ярьж хөрвөлдсөн. Мөн дээрээс нь дэлхийн нийтэд одоо яг энэ сүнсний баяраар болж исэн аимшигт хэрэгүүдийг бас ярьж өгвөл илүү сонирхолтой байх болов гэж бодож байна. За мэдээж яг энэ баярын одоо үүсэл гарлын талаар та хэд маань бас мэдэх учраас хамгийн сүүлд нь бас товчхон одоо яг энэ үүсэл гарлынхын талаар товчхон мэдээлэл хүргээд өнөөдрийнхөө дугаарыг дуусгана. Тэгэхээр одоо өнөөдрийн дугаар бол бас илүү сонирхолтой байх болов гэж бодож байна. За манай сувгийн гол зорилго бол би ийм одоо домог бол сонслоо гэсэн ерөнхийдөө өөрөө олж мэдсэн домгоо бусдтай хуваалцах зорилготой ийм сувг шүү. Тэрийг та хэд манаас зөвөр ойлгоорой. За ингээд хамгийн эхний домог нь болохоор Кельтүүдийн итгэлээр 10 сарын 31 бол амьд ба өгсөн ертөнцийн хил дээр нэгдэх шүн юм. За тэр өдөш өхөксдийн сүнснүүд дэлхийд буужирч амьд хүмүүсийг дагуулж явах гэж оролддог гинэ. За хүмүүс тэдэнд танигдахын тулд баг зөөж аимшигын хувцас өмсөж гал асааж идэ өргөдөг. Энэ уламжлал өнөөгийн аимшигын хувцас өмсөх галаар гэрэл төлөх заншлын их болсон гэсэн байна. За тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө аимшигын баяраар хүмүүс одоо ямар нэгэн дүр тувирдаг штэ. Тэгэхээр яагаад ингэж дүр тувирах болсон талаарх домог юм бэ? Өгсөн хүмүүс болохоор одоо амьд хүмүүсийн ертөнцийн ирээд амьд хүмүүсийг дагуулж авах гэдэг учраас хүмүүс одоо тэр өгсөн хүмүүст танигдахгүй тулд одоо аимшигын хувцас одоо өмсөж одоо аимшигын баг зүгдэг болсон гэсэн юм бас сонирхолтой домог байна. За дараагийнх нь болохоор хар муурны домог гэдэг байна. За дундад зууны Европт хар муур бол шулмсны туслах сүнсний дүр гэж итгэдэг байсан юм байна. Домог төгөлснээр нэгэн эмэгтэйг шулам гэж буруутхан хөөж байсан бөгөөд тэрээр хар муур болон хувирч оргон зайлсан гэдэг. Түүнээс хойш хар муур гарч ирэх нь сүнсний ертөнц ойртож байгаагийн дохио гэж үздэг болжээ. Харин орчин үеийн Америкт эсрэгээрээ хар мууртаа таарах нь аз ирж буйгийн бэлэг тэмдэг гэж бас итгэдэг юм байна. За дараагийнх нь болохоор оршуулгын хонхны домог гэдэг байна. Эрт цагт амьд ба үхлийг ялгах арга хомос байжээ. Зарим хүмүүс амьд байхдаа булшлагддаг байсан гэдэг. Тиймээс булш бүрт жижигхэн хонх үйж авснаас гадаг шуягаар холовдог байсан юм байна. За хэрвээ хүн санамсаргүйгээр булшлагдсан байвал хонхоо дуургаж аврагдана гэж итгэдэг байсан гинэ. За харин сүнсний баярын шөнө гинэгт хонх дуурвал булшнаас сүнс басч ирж байна хэмээн хүмүүс айдаг болсон гэсэн юм сонирхолтой бас домог байна. Тэгэхээр энд болохоор гадгүй амьд хүнийг ингэж булшилчих юм бол одоо тэр хүн нь одоо өөрөөгөө би одоо үхээгүй шүү амьд байгаа гэдгийг одоо илэрхийлэхийн тулд одоо хонхноос нь ингэж татдаг байсан гэсэн юм домог байна. Гэхдээ манай Монголд болохоор бас хүнийг ингэж амьдараа оршуулсан нэтэргээд ийм аимшиг юм бас болсон явдлууд бас байдаг те. За дараагийнх нь болохоор за домог төгөлснээр жил бүрийн энэ шөнө шулмас чөтгөрүүд уулзаж эд шидийн хүчээ сэргээдэг гинэ. За тэд галт уулын оройд бөөгнөрөн хүний ойлгошгүй дуугаар мэрхшиж гэрийн дээгүүр нисэж гардаг гэж үздэг юм байна. За хүмүүс сүнс шулмаснаас хамгаалахын тулд гэрийнхээ үүдэнд лааны гэрэл асааж давс цацдаг уламжлалтай болсон нь өнөө хүртэл хадгалагдсан гэсэн байна. За дараад нь болохоор тайвшрал олоогүй сүнсний домог гэдэг юм. За Ирланд, Шотландын ард түмний дунд тайвшралгүй сүнсний тухай домог байдаг. Тэр амьд ахуйдаа бусдын мууг хийж харамж хорон хүн байсан тул үхсний дараа ч тайвширч чадсангүй. Жил бүрийн сүнсний баярын шөнө тэр дэлхий дээр бууж ирж хийсэн нүглээ эргэн сануулж хүмүүсийг айлгах тавилантай болсон гэдэг. Ийм сүнсийг одоо тайвшраагүй сүнс гэж нэрлэдэг юм байна. За энэ нь болохоор миний ойлгосноор нөгөө нэг ингээл одоо амьд байхдаа ингээл маш их муу үйл хийсэн хүмүүс одоо ингээд үхээд тэгэнгүүтээ нөгөө сүнс нь дараа төрлөө олоогүй ингээд энэ тэрнгээр тэнүүчлээд хүмүүсийг айлгаж хичээгээд идэг ийм тохиолдлууд бол маш олон байдаг шүү дээ. Тэгэхээр яг тэрний одоо яг тэрнтэй утга нэг л ийм домог юм байна л да. Энэ нь болохоор тайвшрал олоогүй сүнсний домог гэж ер нь бол Ирланд, Шотландад одоо илүү их одоо түгээмэл сонсогддог ийм домог юм байна. За дараагийнх нь болохоор хүүхдүүдийн сүнсний домог гэдэг юм. Канадын домогоор болохоор сүнсний баярын шөнө нас барсан хүүхдүүдийн сүнс гэртээ ирж эцэг эхийнхээ тавьсан чихрийг амталдаг гинэ. За хэрвээ гэрийнх нь тэднийг дурсаж лаасааж амттан тавьсан бол сүнснүүд инээж тоглоод буцдаг. Харин мартсан бол гэрт нь хүйтэн салхи сэвэлзэж лаа өөрөө унтарч аимшигтай шивнээ сонсогддгоо гэсэн байна. Энэ домог болохоор надад нэг жоохон аимшигийнхээс илүү жоохон өөр өтмөр тий. Ингээ хүүхэд нь ямар нэгэн байдлаар ингээд нас орсон тохиолдолд хүүхдээ эргэж санахгүй, дурсахгүй юм одоо муу тийм эцэг эхүүд бас байдаг штэ. Тэгэхээр тэрнтэй бас
холбоотой байж болох юм болоо. За домгуудын хувьд бол ийм байна. За тэгвэл би хэлжсэн шүү дээ нэг яг энэ сүнсний баярын үеэр одоо жинхэнэ болж исэн аимшигт түүхүүд бас байдаг юм байна. За энэ нь юу вэ гэхээр за хамгийн нэгдүгээр болохоор 2005 онд Америкийн нэгдсэн улсад одоо сүнсний баяраар гудамжаа аимшигын уур амьсгалтайгаар ингэж хэмгэсэн юм байна л та. Модонд одоо ингээ хүүхэлдээ арга яс хулуу ингээд үлгсэн байх нь бол хэмээ хэрэг юм байна. Гэвч энэ удаа нэг модноос эмэгтэй хүний цогцос бол үлгөгдсөн байсан гинэ. За хүмүүс үүнийг бол жинхэнэ юм шиг ямар сайн хийцтэй чимэглэлвэ гэж бодсон ч одоо гэж бодоод өнгөрсөн юм байна. Харин хэдэн цагийн дараа цагдаа ирж тэр нь үнэхээр амьд хүн байсан. Урч нь өөрийгөө дүүжилсэн одоо эмэгтэй болохыг нь бол тогтоосон юм байна. За дараагийнх нь болохоор 2012 онд Тэнгисийн цэрэгт алба хаадаг нэг залуу одоо сүнсний баяраар балетын тьюти өмсөн одоо хөгжилтэйгээр ингээд баярт оролцсон юм байна. Маргааш нөгөө залуу ингээд явж исэн чинь одоо нэгэн тэрэгэнцэртэй эрийг Тэнгисийн цэргийн дөрөв товцтой явж байхыг нь хараад за манай армийг доромжилж байна гэж бодсон. За тэгээд тэр залуу уурлал нөгөө тэрэгэнцэртэй хүн лөө дайрсан байна. Харамсалтай нь тэр хүн үнэн хэрэгтээ дайнд оролцож үүргээ биелүүлсэн Ахмад дайчин байсан юм байна. За дараагийнх нь болохоор 1974 онд Техас мужийн 8 настай одоо нэг хүү сүнсний баяраар хортой чихрээдэж амиа алдсан юм байна л да. За эхэндээ хөршүүдийн өгсөн чихэр гэж бодсон ч мөрдлөгийн явцад бол хамгийн аимшигтай үнэн илэрсэн. Тэр нь юу байсан бэ гэсэн чинь тэр хүүд чихрийг өгсөн хүн нь өөрийнх нь төрсэн аав байсан. Тэр даатгалын мөнгө авахын тулд өөрийн хүүгээ бол хордуулсан байсан. За дараагийнх нь болохоор 2012 онд Орегон мужийн нэгэн бүсгүй оршуулгын тоглоомын иж бүрдэл худалдаж авсан юм байна. За тэгтэл тоглоомын хайрцаг дотор гараар бичсэн загтал байсан нь хятадын үйлдвэрт ажилладаг ажилчны бичсэн тусламжийн загтал байсан гинэ. За тэр хүн өдөрт 15 цаг ажиллаж ямар ч цалингүй амралтгүй зовж байгаагаа бичсэн байсан. За бүсгүй загтлыг хүний эрхийн байгууллагад хүргэж улмаар үйлдвэрийг одоо шалгаж ажилчид нь одоо чөлөөлөгдсөн байна. Дараагийнх нь болохоор 2012 онд 9 настай хүү сүнсний баяраар цагаан цацагтай хар хувцас хар малгай өмсөж сүнс болсон гинэ. Харамсалтай нь хамаатан холоос харж ямар муухай амьтан явна гэж бодон буугаар буудсан байна. За хамгийн гол нь бол охин азар амьд үлдсэн юм байна. За дараагийнх нь болохоор 2011 онд Чикаго хотын оршин суугч 55 настай эр сүнсний баярын орой өөрийнх нь ууттай чихэр алга болсныг мэджээ. Тэр хөршөө хулгайлсан гэж бодон уурлан түүнийг хутгалж хөнөөсөн гинэ. Гэтэл үнэндээ чихрийг нь хүүхдүүд аваад идчихсэн байсан гэсэн байна. За дараагийнх нь болохоор 1998 онд Нью-Йорк хотын нэгэн эр үдэшлэг дээр байгаа хүүгээ авахар очжээ. Гэтэл өсвөр насны хэдэн хүүхэд түүний машин руу өндөг шидэж тоглоом хийсэн байна. Нөгөө эр уурлан машинаасаа бууж маргалцсан бөгөөд буцаад суух үед хүүхдүүдийн нэг нь түүн рүү буудсан байна. Харин тэд зүгээр л тоглож байсан гэж мэдүүлсэн гэсэн байна. Амар юм а тий. За дараагийнх нь болохоор 1955 онд сүнсний баярын өдөр одоо нэгэн бүсгүй 2 настай хүүтэйгээ за мөн 7 сартай охинтойгоо ингээд хамт үзэсгэлэн рүү явсан юм байна. Тэр хүүдээ дүүгээ сайн харж байгаарай гэж хэлээд дэлгүүрт орсон бөгөөд 10 минутын дараа буцаж ирэхэд хоёр хүүхэд нь алга байсан. Хожим охин нь хүүхдийн тэрэгтэйгээ олдсон ч хүү нь ор сурггүй алга болж өнөө хүртэл юу болсныг хинч мэдэхгүй хിവэр үлдсэн гэсэн байна. Эдгээр хүүхэд бол бүгдээрээ ингээд болсон бодит явдлууд юм байна. Тэгээд хамгийн гол нь бүгдээрээ ингээд сүнсний баярын үеэр тохиолдож исэн ийм аимшигтай бас хэрэгүүд болдог байсан юм байна. За тэгээд ерөнхийдөө бол нөгөө сүнсний баярын талаар бол яг уламжлал үүсэл гарлынхын талаар та хэд манаас мэдэн штэ. Тэгэхээр яг товчгой мэдээлэл хүргэе. Ер нь бол сүнсний баярын гол утга нь бол дэлхий дээр тэнүүцэлж байгаа сүнснүүдийг тайтгаруулж муу ярийн сүнснүүдийг гэрэл хийгээгээр хөөн зайлуулах ийм одоо утга учиртай одоо ийм баяр юм байна. Энэ баярын бэлэг тэмдэг болсон өнгө нь болохоор улбар шар өнгө бөгөөд гэрэл гээг нь харанхуйг ялнаа гэсэн утгыг илэрхийлдэг юм байна. За тэгээ сүнсний баярын хамгийн алдартай нь бол одоо хулуу штэ, хулуу буюу дэнлүү тий. Домогт өгснээр овжин Жек хэмээх нэгэн эр чөтгөрийг хуурж диважинд ч биш, тамд ч биш газарт үлдсэн тул дэлхийгээр хэрэн хэсүүчилж дэнлүүгээ барин сүнснүүдийг хүргэж явдаг болсон. За түүний дэнлүүнээс чөтгөрүүд айдаг учраас энэ дэнлүүг одоо энэ сүнсний баярын одоо гол зүйл гэж бас нэрлэх болсон юм байна. Аимшигын дүр одоо хувирдаг штэ. За өнөө үед хүмүүс болохоор сүнсний баяраар хамгийн их хувирдаг дүр нь юу вэ гэсэн чинь Дракула, Муми, хүн чан зэрэг алдартай зохиолын баатруудын дүрээр хамгийн их хувирдаг юм байна. Сонирхолтой зан үйлүүд гэсэн чинь за Германд энэ өдөр бүх хутга мисээ нуудаг юм байна. Учир нь тэнүүжилж буй сүнснүүдийг гэр бүлийн гишүүд рүү дайрахаас сэргийлдэг гинэ. За бас нэг сонирхолтой нь Америкийн нэгдсэн улсад жил бүр үйлдвэрлэгддэг нийт чихрийн 4% зөвхөн хайль ууны баяраар борлуулдаг бөгөөд тус баярт зориулан жилийн одоо 680 тонн гаруй хулуу бас тариалдаг юм байна.
За энэ мэтчлийн ийм сонирхолтой одоо мэдээллүүдийг та бүхэндээ хүргэлээ. Ингээд өнөөдрийн дугаар таалагдсан бол манай Алим эд савгтаа нэг дээрээ энэ мэтчлийн илүү олон одоо гоё сонирхолтой томгоотыг та хэддээ хүргэх болно. Өнөөдрийн дугаар таамтайсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар ирэх уулзлаа. Түр баяртай.